Баянхангур аймгийн Засаг даргын тамийн газрын нийгмийн бодлогын хилцээний дараагаар ажиллаж байсан Ламсрынгийн Баясгалан гомбон зуурдар хорвоо гэмнүг бүсийг үзүүлж гэр бүл, үр хүүхэд, ах дүү, төрөл төрөсөд хамт олон найз нөхөдөд нь нөхөж баршгүй хүнд гарц тохиоллоо. Ламсрынгийн Баясгалан гомбон 1977 онд Баянхангур аймгийн Баянбулаг суманд төрсөн. 1992 онд Баянбулаг сумын 10 жилийн сургууль, 1994 онд Баянхангур аймгийн 10 жилийн 3 дугаар сургууль, 1997 онд соёлын коллежийг дуу хөгжмийн багш мэргэжлэр, 2005 онд соёлын дэд сургуулийг соёлын менежерээр, 2006 онд удирдлага академик төрийн удирдлагын менежерээр суралцсан дүүргэсэн байна. Тэрээр дуу хөгжмийн багш, соёлын менежер, төрийн удирдлагын менежер мэргэжилтэй байсан. Баясгалан гомбон 1997 оноос Баянбулаг сумын соёлын төвийн эрхлэгчээр, 2008 оноос Баянбулаг сумын засаг даргаар, 2017 оноос Баянхангур аймгийн Засаг даргын тамийн газрын нийгмийн бодлогын хилцээний дараагаар тус ажиллаж улсад 22 жил тасралтгүй ажилласан байна. Тэрээр ажиллах хугацаанд Баянхангур аймгийн соёлын болон нийгмийн салбарт өөрийн үнэтэй хувь нэмрийг оруулсан, эзэмссэн мэргэжилтэй эзэн болсон манай шилдэг боловсон хүчний нэг байсан юм. Баясгалан гомбын улс орон төр нийгэмд үр бүтээлтэй ажилласан хөдөлмөр бүтээлийг үнэлж 1998-2000 онуудад Баянхангур аймгийн соёлын салбарын авраг ажилтан цол тэмдгээр, 1999 онд Баянхангур аймгийн ой медалаар, 2000 онд аймгийн засаг даргын жуух ичгээр, 2001 онд Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу алтан медалаар, 2002 онд ардчилсан социалист залуучуудын холбооны алтан од медалаар, 2003 онд Баянбулаг сумын оны шилдэг байгууллагын дарга цол тэмдгээр, 2004 онд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан цол тэмдгээр, 2006 онд Их Монгол улс байгуулагдсны 800 жилийн ой хүндэт медалаар, 2004-2007 онд аймгийн тэргүүний ажилтан цол тэмдгээр тус шагнагдж байжээ. Аймаг орон нутагт нийгмийн салбарын бүхий л үйл ажиллагааг удирдлага арга зүйгээр хангах, бодлого төлөвлөлтийг оновчтой төлөвлөн хөгжүүлэх үүсэд хувь нэмрээ оруулж хамт олоноо үлгэрлэн манлайлж ажилладаг, ажилдаа чин сэтгэлээсээ ханддаг тэргүүний ажилтан байлаа. Таны улс их орон, аймаг орон нутгийнхаа төлөө зүтгэсэн нүр их хөдөлмөр, шулуун шударга, ажиллаж хичээнгүй, нөхөрсөг, төлөв, зан чанар бидний зүрх сэтгэлд үүрт хоногшин үлдэх болно. Сайн амгалан болтугай. Улсын хурлын дарга Зандар Шатар, улсын хурлын гишүүн байгууллагч хүнсэтэй аж ахуйн байнгын хорооны дарга Элдв Учир, улсын хурлын гишүүн Бэлэгт, Баянхангур аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар.